анхаарал хандуулчаад баярлалаа үзэгчтэй хэлцүүлгийн цаг эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр бид айл гэр болгонд бараг асуудал үүсгэж байгаа гэж хэлэхэд бол хэлсдгээргүй архитектийн тухайн асуудлыг хэлцүүлгээрээ хөндөж ярихаар сэтсэн. Тэгэхээр юуны түрүүнд хэлцүүлэгтэй байсан зочдоо танилцуулъя. За, миний зүүн гартлаас цагдаагийн ерөнхий газрын урдчлан сэргийлэх хэлтсийн чиглэлийн ахлах мэрэгжилтэн цагдаагийн дэд хурандаа Цингэл Баяр. За, мөн Монголын эрэгтэйчүүдийн хөгжлийн нийгэмлэгийн ерөнхийлөгч аюулгүй байдал судлаач цогц сугар. Наркологийн эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга чулуун болорнаар оролцож байна. Бидний урилга хүлээ авсан та бүхэнд бас баярлалаа гэж хэлэх байна. За, мөн сэтгэл зүйч цагдаагийн ахмад хатан зориг бас тун холоос ирж байгаа учраас хоцорж ахшгүй байна тий. Замдаа явж байгаа нэвтрүүлэг дондор ороод ирэх баха. Тэгэхээр би нэвтрүүлгийнхаа эхэнд нэг тоо баримтыг дурдах гэсэн. Тэгэхээр дэлхийд ахна нэг хүнд ногдох архины хэмжээг 8 литрт хүрсэн тохиолдолд тухайн улс одоо үндсний аюулгүй байдалд одоо занл хийх хэмжээнд хүрсэн гэж үздэг юм байна. Харин Монгол улсын хувьд нэг хүнд ногдож байгаа архины хэмжээ 23 литр гэсэн юм судалгаа гарсан байна. Тэгэхээр энэ судалгаа мэдээллийг бид яг хаанаас авсан? Бид нар өнөөдөр ер нь архиталттай холбоотой тоо баримт судалгаануудыг хангалттай сонсож байгаа. А гэхдээ архиталт маань буурснуу гэдэг асуудал байна л да. Өнгөрсөн хугацаанд одоо 20 жилийн туршид хийсэн ажлыг одоо яг ямар үр дүнтэй байсан гэж хэлэх вэ? Та нар ихлээр нэг өөрсдийнхөө үзлүүдийг энэ дээр товч тайлбар хэлэхгүй юу? Одоогийн нөхцөл байдлыг дүгнэлт. Энэ салбарт яг хөгжсөн зүтгэдэг бүх улсын ингээд төлөвлөл бүгд одоо байж байна. Бидрууд бүгд биеийн таньдаг. Маш олон жил ажилласан. Монголын одоо нэртэй хүндтэй маш сайн эмчтэй. Цагдаагийн байгууллагын бас маш хүндтэй албан хаагчид ингээд төрийн бусаар ихтлээ одоо манай байгууллага 20 жил одоо энэ салбарт ингээд зүтгэсэн байгаа юм. Тэгээ одоо бид нар бол судалгаа бол хангалттай байна. Монголд бол судалгаа машинараа богон боонор юм байна. Бараг ямар байгууллага юу ярихыг, ямар үсэл одоо ямар бүтцтэй юу гэдгийг бид нар мэднэ. А одоо бидний гол хүсээд байгаа юм төрийн бус байгууллагуудыг хүсээд байгаа юм бол өнөөдөр одоо хүн төвтэйл гэдэл бид нар баах юм ярьдаг. А гэтэл одоо дөнгөж өшгөдөр би тэр Эрдэнэс таван толгой дээр очоод тэнд байгаа одоо Эрдэнэс таван толгой мөн л одоо хүн төвтэйгэл бидэнд дуршлаа танилцуулах хийгээл гарлаа. Тэгэл шөнийн явал бид нар яг кафенд н ороод үзэхдээ жолооч нар маань цогтуу өрөвдөлтэй. Тэгээд тэр Баянзам тээвэрчтэй холбоо гэргийн нарын холбоотой нийлээд бид нар нэг халуун арс энтрэв эсвэл зөксөл кабинд н орж одоо амдэрлийн одоо өчсөн штэ. А судалгаа бол гадна талаас нь зүгээр хийждэг байхгүй хэдэн тест асуугаал тий. Тэгэр эн чин хэрвээ судалгааны үр дүн маань яг тэр судалгаагаар одоо сэмүүц судалгаа хийсэн ажлын байрнтэх стрессгээл гарч байгаа. Угасаал стресс. Одоо ажлын байрдах стрессээ яаж бууруулах вэ? Чин бодит амьдралдаа энийг холбоод юу хийх вэ гэдэг дээр нь одоо бидэнд асар их одоо бэрхшээлүүд байдаг. Энэ бэрхшээл давал миний мэдхээр 20 жил өгч хэлээ. Энэ янзаараа ингээ яваад байх юм бол юу үндэсний аюулгүй байдалд аюул биш одоо гамшиг учирна. Учирсан ч байх гэж би бодож байна. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлыг одоо бид их цаг үе олсон. Одоо төр засгийн анхаарлын төвд яахарахгүй одоо хүргэх цаг нь болчихсон ийм том асуудал болчихлоо. Тэгэхээр энэ бол үндсэндээ одоо бараг их одоо хатуу хэлэх юм бол чимээгүй дайн үл үзэгдэх одоо хөшгөний ард явагдаж байгаа ийм аимшигтай одоо зүйл болсон. Бид бол тоо хэлээд зөндөө олон тоо хэлж чадна. Тэгэхээр энэ байдлаа яаж тэмцэхүү гэдгийг цөмөр одоо эргээд ярив тийм ээ. Эргээд ярив. Тэгэхээр наркологийн төвийн хувьд ер нь ачаалл хэрэг вэ? Өмнөх жилүүдээс ер нь давтан эмчилгээнд гэх юм уу ирж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Ачаалл хэрэг байдаг юм. Ер нь бол ачаалл их өндөр байдаг. Манах нийслэлийн харьяа нийслэлийн бүх хамт одоо үйлчилдэг. Тэгэхээр ер нь жилээс жилд бол хэвтэн эмчлүүлж байгаа хүмүүс бол яг оо ингээд орныхоо дүнтэй харьцуулах юм бол яг жилдээ нэг 2000-аас 2200 хамгийн дээд нь 2300 гаруй хүмүүс хэвтэж эмчлүүлж байгаа юм. Энэ бол зөвхөн хэвтэж эмчлүүлж байгаа хүмүүсийн тоо шүү дээ. Тэгтэл өдрөөр нөгөө амбулаторор ирж үзүүлж байгаа зөвлөгөө мэдээлэл авч байгаа яг архины асуудалтай үйлчлүүлэгч болон босоод одоо донтох эмгэгтэй хүмүүс байна. Нөгөө талаар тэр гэр хүний гэр бүлийн хүмүүс маш их хандах болсон. Тэр тусмаа бол хүүхдтэй их зөвлөгөө авмаар байна. Өсвөр насны хүүхэд маань ингээд арх сувтруулгаунда хэрэглээд байна. Өөрөлдөл нөгөө нөлөөлөл бусад руу гэр бүлийн бусад гишүүд рүү. Тэгээд одоо тийм насны хүү одоо хүн маань хэрэглээд байгаа юм чинь ойр хамгийн ойрын хүн болох гэр бүлийнх нь одоо хүмүүс аав ээж нь хурж ирээ зөвлөгөө авдаг. Тэгээд бидний тусламж үзүүлэх ихлээр манай эмнэлгийн статус бол бид нар одоо хүүхэд өсвөр үеийнхэнд тусламж үзүүлэх боломжгүй. Одоо манай тийм статус нь тийм байгаа дандаа насан турш хөндөлдөлдөг. Тэгээд ачаалл бол ер нь өндөрсөж байгаа. Өдрийн эмчилгээнд хамрагдах хүмүүсийн тоо ч ихсэж байна. Тэгээд урд нь бол ийм юм байдаггүй лээсэн. Тэгэхэд ачаалл бол өндөртөө тэгээд эмнэлгийн хүчин чадал бас их хүрэхгүй. Эмнэлгийн барилга байгууламж тийм ээ дээр нь бас хүний нөөцийн асуудлууд байна. Маш их ачаалльтай гэж яддаг амбулаторын тусламж үйлчилгээ үзүүлмээр байдаг. Нөгөө эмгтээчүүдийн асуудал яригддаг. Хүүхэд өсөр үеийн тэгээд залуучуудын асуудал яригдхлээр тэр болгонд бид нар тусламж үзүүлж чаддгүй. Яагаад хаашаа явуулах вэ гэхэлэр дүүргэлөө явуулждаг. Дүүргэдээр бас сууж байгаа эмч нар маань хэдий тусламж үзүүлж байгаа ч гэсэн бас ингээ хүчин мөхсдөг.
ийм байдлууд бол харагдаад байна. За тэгэхээр гэмт хэрэгээс урдсан сэргийлэх чиглэлд манай улс ерөнхий жилдээ хичнээн төвөрөгд санхүү одоо тэ төвөрөгд зарцуулдгийн энэ ер нь үр дүнтэй ажил болж чаддгүй. Согтуугаар үлдгэдэж байгаа гэмт хэрэг нийт гэмт хэрэг ер нь хичнээн хувь гэцэлдэм бол гэдэг дээр зарим тоогоор хэлээ. За 2018 он цагдаагийн байгууллагууд бол 36 оны 220 гэмтэр бүрдэгдсэнээ. За нэг 35% нь бол хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмтэр байгаа. Эдгээр гэмтэр юм аа ерөөсөө согтуулын дамжуул хэрэгсэл үедээ бусдыг зодсон, амлан давин байдлаар алдагдуулсан. Энэ өөрөө энэ гэмтэр гэнэ 60-70% согтуулын дамжуул хэрэгсэл үедээ үлдэж байгаа. За хоёрдугаар нь бол цагдаагийн байгууллага 2018 онд 85,841 эрэлжүүлсэн байна. Алдтан эрэлжүүлсэн. За түнчлэн 3,600 орчим хүнийг алдтан болон сайн дурын архины алдтан имчилгээнд хамтуулсан байдаг. Тэгэхээр энэ маань өөрөө нийгэмд байгаа бас л нэг тоо баримт, бодит тоо баримт л нэг нэ. Тэгэхээр энэ архины хэрэглэл бол Монгол Улсад бол нэлээд өндөр байгаа гэх нь бас тод жишээ л дээ. Аа. Жилд зарцуулдаг урдсан сэргийлэх чиглэлээр архитлалтын эсрэг арга хэмжээнд ер нь хичнээн төвөрөөр зарцуулдаг юм байна. За цагдаагийн байгууллага бол зөвхөн цагдаагийн байгууллагын төсөөс урдсан сэргийлэх ажлын зардал бол 80 сая төгрөг л үүтэй. Аа. За тэгээд зөвхөн урдсан сэргийлэх ажлын зардалд нэг олсон урлагын 40% гэж хуулиндаа байдаг. Гэмтрэхээс урдсан сэргийлэх тухай хуулиндаа тэрийг бол аймаг нийслэлийн эрдэм төлөөлөгч төвлөс засаг дарга бол шийдвэрлэе явдаг. Гэтэ энэ бол юу төсвийн бол зарцуулт бол яг энэ ардсан зохицуулалтаа тэмцэх чиглэлээр гинтергээс урсан зүйлийг чиглэлээр бол хангалттай бос. Аа. Цаг сургуульд мэдээлэл байна уу? Архитектийн эсрэг одоо авах арга хэмжээнд зориулсан одоо нийт төсөв юу нэг хэд байд юм болоо? Бидтрийн үнэс хичнээн хүн хаан хаан яаж батлуу чөөсөлдөж бий болгосон нэрийг эрүүл мэндийн дэмжих сан гэж хэлсэн. Энэ сангийн хөргийг гэмтэргээс үлсэн сэрэг хэрэгсэл бол хоёр хувааж хоёр сан явж байгаа. Тэгээд хууль зүйн яам эрүүл мэндийн яам хоёр дор нэг тэрүүн тэрүүн орчмын гарууш байна уу нэг тийм жохон сан явж байгаа. Тэгээд энэ сан маань бол яг үндсэндээ гэмтэргээс үлсэн сэргийлэх буюу одоо архитектыг бууруулах чиглэлд бол юу ч биш энэ бол үнэхээр дэлхийн улс орнуудын хэрэгжүүлж байгаа өгч байгаа тэр санхүүцэлтэй харьцах юм бол энэ өөртөө баг иний төрмөөр баг энэ архитектын цогцолтын эсрэг ажил хийхгүй санхүүжилт гаргахгүй байна. Төрөөс юу ч үгүй гэж хэлж болохоор төвчних байхгүй. Тэгээд төрийн хүмүүс учраас эдгэр мэн одоо өөрхөө юмтай хэлж чаддаг байх. За бидний хувьд бол одоо үнэхээр дотгошоо уйлаад одоо үнэхээр энэ хэдэн эрчүүдэд харахаар эрчүүдийн байгууллагын хувьд бараг л өрөвдөлтэй байгаа байхгүй. Тэгэхээр нэг зүйлийг тодруулъя л да. Өнөөдөр архитекттэй холбоотой асар олон арга хэмжээ зохион байгуулж байна. Олон төрлийн бус байгууллага ажиллаж байна. Тодорхой хэмжээнд санхүүжилт гаргаад одоо байгууллагыг санхүүжилт гаргаад төрөөс одоо энэ архитектлтыг бууруулах, намжаах чиглэлээр ажиллаж байна. Гэхдээ яагаад үр дүн төрөхгүй байна вэ гэж таны хэлдгээр санхүүжилтэн байгуулахор тэр юм уу? Эсвэл бодлого нь буруу байгаа юм уу? Эсвэл хийж байгаа ажлууд маань үр дүнгүй байна уу гэдэг дээр та бүхэн ямар тайлбар хийх вэ? Миний хувьд бол яг төрөөс яг энэ чиглэлд өнөхөр сэтгэл зүрэх ерөөс гаргадаг тийм одоо их хурлын гишүүн чадах, тийм одоо бодлого чадах. Үнэхээр Пош гэдэг улс өнөөдөр архитектлэн цогтолцол 6% болгож шүү дээ. Одоо нэг хүнд ногдох хэмжээ 6% болоход сандраад асар том отаа сан босгоод тэгээд Эва Астхансиа гэдэг эмэгтэй тариусуулаад хотынхын төвд одоо тэр объектуудыг тодорхой объект гаргаж өгөөд өөрөөр хэлэх юм бол энэ хүний байгуулгын эмчилсэн хүн танаа эрүүлжүүлсэн хүн одоо тусгай манай руу сууд шилжиж ирж байгаа байхгүй юу? Одоо эрүүлжүүлчээ маргааш нь яах вэ? Торгойл явуулчихж байгаа юм. Эмчилчээ сайхан болгочоод маргааш нь яах вэ? Эргэл хуучин нөгөө ариг удаг хүмүүсийг баг руу илгээж байгаа үсттэй. Тэр эн чинь бол үнэхээр боломжгүй зүйл байхгүй. Тэгээд нэг том судалгаа өгдөг штэ. Насан турш хүний 51.2% нь одоо архиныг хөдөлгөөн хэрэглэгч болжээ гэж. За одоо ингээ 51.2 гэ яриад байх юм бо тоо ярий. Тэгвэл нэг сонголтцоор бодоход сая 900 мянган хүний 800 мянган хөдөлгөөн хэрэглэгч Монголд байгаа үсттэй. Энүүнээс одоо эмчилгээ үйлчлэхэд очиж байгаа нь 100% байхгүй дээ. За одоо ер нь 20 мянган хүнийг л одоо бид нар үйлчлэе гэж бодъё л доо. Тэгвэл та нан одоо 780 мянган хүн хаана явж байна вэ? Дараг нь хүртэл өнөөдөр гэмтрэхт орсон явж байгаа гэсэн том тэр дээр дотор ши явж байгаа байхгүй юу? Төрийн албан хаагч өөрсдөө архины хэрэглээтэй байгаа байхгүй юу? Тэгэр айгуул айтэр ши хандлага нь эмчтэр очиж чадахгүй шүү дээ. Одоо нүрээ нуугаад гэтэл өөрсдөө архины хэрэглээтэй өөрсдөө нийгмийг үлгэрлэж явах улсууд нь өөрсдөө гэмтрэх хийгээ явуулж байгаа байхгүй дээ. Энэ байдлыг өөрчлөхийн тулд төрөөс асар том бодлого, асар том санхүүжилт гаргаж байж нэг тийм одоо зоригтой аав хүү гарч ирсэж л энийг шийдэхгүй бол зүгээр л одоо нэг тийм тунхгийн шинж чанартай, ураны шинж чанартай ажил зөндөл хийлээ шүү дээ одоо ингээд. Бид нар тэгэл ураагаар одоо ажил бүтдэг бол тэгэл бүтээгдэл байна шүү дээ тийм үү. Танд харин тийм ер нь энэ дэр бол яг төрийн бодлого их чухал ахшгүй байгаа юм. Тэгээ салбар дундын хамтын ажиллагаа
гэл бид нар бол хэдийгээр ингээл хамтраал тийм ээ ажиллаалаа тэгтэл дээрээс одоо өгч байгаа нөгөө төрийн бодлого маань яг одоо эмчлэгдээд гарсан хүнийг тэр одоо идэвхрэлтийн хугацааг нь урт удаан байлгах тэр хүний амьдралын чанарыг дээшлүүлэх тэг чадамжийг дээшлүүлэхлээр одоо бид нас ингээд халттай болчдөг аахгүй бид нар эмнэлгийн нөхцөл дэмжлэг хийлээ гаргадаг нөгөө тосоо тавдаг нөгөө нийгэм халамж үйлчилгээний газрууд маань тэр хүнийг идэвхжүүлдэг сэргээдэг тэр гэр бүлийн амар тайван байдал амгалан байдал тэр хүний эдийн засаг нийгмийн байдлын сэргээхэд тэ сэргээхэд хамтран ажилладаг тийм нийгэм тэр хамт олны байгуулга нь хаана байна вэ тэр нь хаана яаж ажиллах вэ гэдэг тал дээр энийг бол одоо төр одоо цогцолж өгмөр байна. Тэгээд тэгэхгүй л одоо явсаар байж байгаа л бид нар ийм байдалд хүрээд байна шүү. Ягаад зардал өнтөр хүн баг гэж байгаагийн учрыг тайлахын тулд одоо бид нар дахиад нэг жоохон задрага хийх хэрэгтэй болчиход байна даа. Манай бас нэг зочин маань ирсэн. Сэтгэл зүйч цагдаагийн ахмад татан зөрг танд энэ өндөр мэндийг хүргэе. Тэгэхээр бид одоо төр гаргаж байгаа санхүүжилт маань маш баг байна гэж байна. Тэгээд жишээ нь наркологийн эмчилгээ дээр нэг хүнийг эмчлэхэд одоо хэд хоног эмчилдэг эмчлэхэд гарах зардал албаны эмчилгээнд дээр нэг хүнд одоо хэд хоногт ямар зардалаар эмчилдэг гэдэг дээр та хоёр нэг тоо баримт хэлж өгөөч. Тэгэхээр бидний одоо нөгөө яг зардал маань гаргаж байгаа зардал маань бодит байдалтайгаа санхүүжилттэйгээ уялдаж чинь нөгөө юу гэдэг тоо гарч ирэх байх магадгүй. Манайх чи одоо төрөөс юу явдаг санхүүжилт авдаг. Тэгээд сэтгцийн эрүүл мэндийн одоо бүлэгт багтдээ шүү дээ донтох хэмжээг чинь. Тэгэхээр ямар ч одоо үн төлбөргүй эмчилж байгаа юм. А яг хуу эмчилгээ үйлчилгээний зардал гээд тэр хүнийг одоо оронд байрлуулсан цаг одоо тог цахилгаанч гэдэг юм уу тийм л юмний зардал гардаг. Тэгээд одоо тухайн хүн маань өнөөдөр хөтөлбөр эрхлэх хөтөлбөрийн чадвар алдалтаа тэгээд тэтгэвэр групп дээр байдаг бол үн төлбөргүй эмчилүүлж байгаа. Аа тодорхой хэмжээр хөтөлбөр эрхэлж байгаа хүн байх юм бол тэр хүнээс их тухайн зардлыг л авч байгаа юм. Тэр хоолны мөнгө одоо тэр тог цахилгааны мөнгө халаалтын мөнгө гэдэг нь 20 сая төгрөг. Тэгээд тэр хүн чинь тэрнээс илүү их хэмжээний маш их хэмжээний одоо юу зарцуулж байгаа ш төсөө. Тэр хүн чинь хорлого тайлах эмчилгээ шиг. Энэ төсвийн засвар байна л да. Сэтгэл засал эмчилгээгээд тэр хүнд одоо хамгийн багадаа бодоход бид 550 сая төгрөг. Бид нар тооцож үзсэн. Одоо 550 сая төгрөг орчим гарч ийлээ нэг 7-10 хоног дотор. Тэгэхээр бид нар тийм байдлаар хийчихдэггүй байна. Албаны эмчилгээнд бол шүүгийн шийдрээр ирсэн хүмүүсийг эмчилгээ үйлчлэгээ үзүүлдэг. Аа бүх зардал бол төрөөс. Төрөөс гардаг л да. Гэхдээ ер нь тооцож үзвэл санхүүгийн хувьд тооцож үзэх юм бол санхүүгийн хувьд тооцоолол нь бол би сайн мэдэхгүй байна. Жилдээ хэчнээн хүн албаны эмчилгээнд очиж байна? Нэг 600-аас 700 хүний хооронд. Аа тэгээд яг хуу цөлийн 18 онд бол нэг 460 хүн ирсэн. Үүнээс давтан эмчилгээ хэрэг баху дахин очиж байгаа хүмүүс байх уу? Ер нь эргэж дахин ирэх тохиолдол хэрэг байлгүй. Байна л да. Нэг 30 орчим хувийг нь бол давтан ирэлт гэж тооцож байгаа. Тэгээд яг тухайн жилдээ гарсан хүмүүсээс бол нэг 10 хэдэн хувийн ч гэдэмүү эргэж очдог тохиолдол байна. Аа тэрнээс биш өмнө нэг 2-3 жилийн өмнө очиж байсан, за 5 жилийн өмнө ирж ирсэн ч гэдэмүү тийм давтан хүмүүс бол байна. Давтан ирэлт 30 орчим хувь гэж байна. Яг эндээс нөгөө хамтын ажиллагаа гэдэг юм бас гарч гэдэг юм л да тийм ээ нэг нэмчлээд гаргадаг албатан эмчилгээ гаргана нөгөөх нь сэтгэл зүйл гаргадаг эргээд нөгөө тусаж аваад тий эрүүлжүүлдэг тий тэгээд дараа тусаж аваад нийгэмшдэг тэр салбар нь одоо ингээд алгаан дорсоод 20 жил хүлээгээ суулцах байхгүй одоо туристийн байрны дотор гудамжинд саарл гудамжинда одоо би сая хэллээ шүү дээ одоо тэр 100,000 одоо тэр хэцүү амьдралтай амьж байгаа жолоочнтой очлоо тэгээд тэдний амьдралтай би хоёр дахиж очиж танилцаад ирлээ үнэхээр өрөлдөхөөсөр арахгүй нөхцөл байдалд орсон байж тээ Монгол ирэх үү Тэгэл одоо ингээл хаанд бол хаана одоо энэ төр дээр ирж байгаа бол чинь архин донтох эмгийн төгсгөлөө үед очсон хүмүүс нь очоод байгаа шүү. Тэр дунд шатныхан тэр нуугдмал байгаа одоо далд хэлбэрийнхэн болвол очихгүй. Тэр чинь одоо өөрийнхөө карьер, цол, янз янзын юмтай одоо нэр төрөө нуугаад очихгүй шүү дээ. Сэтгэл энэ гадаад төсөлд ингээд илүү төрлийн юм руу явна тий. Тэр чинь монгол хүн дээр ирэхгүй, монгол хүн дээрээс идэхгүй манайхаа хамгийн аюултай. А тийм учраас энэний дараа одоо манайх бол яг одоо нэр хаяггүй тий. Вик төвшнийс гэж одоо яриад байгаа тий. Зөвхөн оюун ухаанаар нь өөрт нь одоо өөрийгөө өөрчлөх боломж олох тийм үйлчлэгээ явуулж байгаа. Тэн дээр бол ирдэг хүмүүс бол бас арай өөр. А тийм учраас юу нараа өндөр. Эргэж ирэх тийм явдал бараг байхгүй. А тэгэхээр одоо биний хүсэж байгаа юм бол эндээс гарч ирж байгаа тэр салбарыг ирүүлдэг тийм одоо төрөөс ямар нэгэн одоо пош шиг тийм одоо бэгт баяр байх хэрэгтэй шүү дээ. Тэгэх юм бол одоо за төдөө хуяа болоо шүү. Тэн дээр очвол таныг тэгнэ одоо албад эмчилгээнд явуулахгүй гэдэг эндээс явуулж болно. За эмнэлэгт төгсөн гуцаа зөвсөрөхсөөр та нарыг 20 хуяа болоо гэдэг бид тэнд үлгэдэж явна шүү дээ. Архинаас гарсан 10 жил болцсон одоо мундаг 20 жил болцсон тэр лидерүүд нь тосч яваа тэр ажлаа хийн шүү дээ. Ингэжээч нөө төгсөн төгс болж байгаа байхгүй тийм. Цагдаагийн байгууллагын зүгээс яг нархалттай холбоотой асуудал дээр ер нь яг ямар гаргалгаа хийж байгаа вэ? Ер нь яаж үр дүнтэй болгох вэ гэдэг дээр одоо үйл ажиллагаа
ямар санаа байна? Ер нь бол юу гэдэг цан тээврийн осолч гэдэг юм хулгайлах гэдэг дээр камерын хяналттай бусад энэ технологийн шийдвэрүүд ашиглаж болоод байгаа юм. Яг энэ софтвер дундааны зүйлийг хэрэглээ энд үйлч ажгийн тэрэг дээр болохоор ашиглан сар хүний хүчээр хийхээс боломж болсон. Тэгэхээр Монгол Улсын Засгийн газрын 2011 оны 153 дугаар тогтоолоор 4,000 хүн тотон нэг хэсгийн байсаж байна гэж зарчсан. Одоо яг энэ софтуудыг тэмцэж байгаа хүмүүс бол манай энэ эргүүлийн цагдаа нар хэсгийн байсаач нар хэсгийн цагдаа төлөөлөгч нар байгаа. Тэгэд энэ манай цагдаагийн бий үйлчлэхний нэг 60-70% эзэлдэг залуучууд байгаа. Үнэхээр гудамж нь гараад яг энэ бүрэн тэмцэнэ гэвэл үнэхээр өвчм өсөж байгаа. Үнэхээр боломжоор ажиллаж байна. Ялангуяа төрийн болон төрийн ус байгууллагын дэмжлэг ирэхэд олон нийтийн дэмжлэгийг авч эхний ээлжинд бол энэ иргэдийн эрсэн мэдлэгийг дэвшүүлээ. Хоёр дахь нь аж ахуйн нэгж байгууллагын хариуцлага дэвшүүлэх гэх мэтлэнгээр төр 2018 онд бол хуулийн мөрдөгийг хуулийн хэрэгжил гэх мэт ажилд аян арга хэмжээг бол зохион байгуулсан л да. Энэ бас тодорхой үр дүнгээ өгсөн. Гэвч энэ маань өөрөө тодорхой 1 сарын хугацаатай 2 сарын хугацаатай хийгдэг болохоор тэрний дараагийн алхам мод дээр бас л нөгөөт нь буцаал гарч ирдэг. Учирч байгаа ачааллыг дундлах, зохицуулах үүднээс нөгөө төрийн бус байгууллагуудад тодорхой хэмжээний санхүүжилт олгож бас нэг хариуцлагатайгаар ажиллах энэ механизмыг ер нь ажиллуулахад боломж нь хэрэгтэй юм бол яг л цагтаа бол өнөөдөр тийм төсөв юм байхгүй. Энэ төрийн бус байгууллагууд тань явах төсөв юм тавьж байгаа би шууд хэлж мэдэхгүй байна. Ер нь бол ингэж хамтарч ажиллаж чинь нийгэмд энэ богцсон үзэлийг илэрхийлэхгүй бол түнэс зөвхөн хувь сохилго байгууллага ангаргал энэ ажлыг бол хийгээд бол төдийлөн бол үр дүн төрөхгүй. Бид өнөөдөр гэмтрэг зөрчлийн суур шалтгааны нүцэл арилгах гэд хэдэн жил ярьж байгаа лээ тий. Тэгээ энийг бол арилгах талаас нь байнга л үйл ажиллагаа явуулж байгаа. Үйл ажиллагааг бол тасцуулахгүй явуулдаг. Гэвч энэ маань өөрөө үр дүнд хүрч байгаа байдлыг яаж яана гэдэг нь арай өөр зүгээс харахгүй болох байсан байна. Агаарын бохирдлыг гамшиг хэмжээнд хүргэлээ гэдгийг бид одоо нүдэн дил харагдаж шууд утгаараа мэддэж байгаа болохоор яриад байна. А гэхдээ яг энэ хэмжээнд бас маш гамшиг хэмжээнд түрээд байгаа бол архитектийн асуудлыг бид яг төдийлөн сайн ярьж чадахгүй байх шиг санагдаад байна л да. Тэгэхээр та бүхний хувьд энэ дээр одоо яг төр төсөөс одоо бодлоготой дэмжлэх хэрэгтэй байна гэсэн. За яг ямар бодлох хэрэгтэй вэ? Ямар дэмжлэх хэрэг? Санхүүгийн жишээ нь санхүү өгж байгаа санхүү бол хангалттай биш байх гэж ахшиг байна тий. Тэгэхээр одоо зарцуулж байгаа нэг хүн зарцуулж байгаа эмчилгээний төлбөрийг одоо хідээр тооцож ахшиг байна. За ер нь за жилд нь 2 тэрбум гаруй төгрөг зарцуулж байгаа гэж ахшиг байна тий. Хідэн төгрөгөө бол хангалттай байх уу? Төрөөс зарцуулж байгаа мөнгө. Энэ нь тэгэд яг яаж зарцуулах юм гэдэг дээр та нар тодорхой гаргалгаа тайлбар өгнө. Одоо бол миний л ойлгож байгаагаар бол одоо албадын эмчилгээнд очиж байгаа бол эмчилгээнд очиж байгаа хүмүүс бол архин дондох юм нэлийн төгсгөлөө үйлчлэлд орсон маш хүнд хүмүүс байгаа байхгүй дэ. Тэгээ энэ хүмүүстэй ажиллаж байгаа улсуудын эхлээд цалингийн асуудал. Энэ эмчлэрийн цалин гэдэг бол өрөвдөлттэй юм байгаа байхгүй энэ шинээр. Бараг одоо 3 сая СТ цалинтай байж л энэ улсууд ажилламаар санаа гэж байгаа. Миний хувьд бол ийм хүнд салбарт, ийм хүнд хүмүүстэй хүнтэй ажиллаж байгаа шүү дээ. Материалтай ажиллаагүй. Тэр улсын сэтгэл зүг өөрчлөлөөд тэр улстай ажиллаж байгаа энэ салбарын цалингийн асуудлыг нэгдүгээр маш хүчтэйгээр зоригтойгоор нэмэх хэрэгтэй. А хоёрдугаар өнөө архин дондох одоо архины хэрэглээтэй тэр байгаа тэр олон улсуудад хурц ажиллах боломж бол маш хүнд. Тэгэхээр үжилэн сэргийлэх ажил гэдэг бол гадаад асуу том сан үүсэлт тавьдаг. Хэдэн зуун одоо 10 сая доллар тавьдаг. Нэг одоо сургалт хийж байгаа над хэлсэн шүү дээ. Таны хувьд үжилэн сэргийлэх ажил хэдэн төгрөг тавьдаг гэсэн чинь одоо 70 сая доллар тавьдаг гэж. Тэгээ миний хэлэх үг олдоагүй зүгээр баг лишиж өгөх гэж байгаа байхгүй да. Зөвхөн үржилэн сэргийлэх ажил шүү дээ. Хэрэг үржилэн сэргийлэх ажил хийж чадахгүй бол эн чинь цаашаа бүр одоо үндсэн хэмжээнд дахиулаа шүү дээ. 10 жилийн өмнө засгийн газрын ордын лексэн дээр би хэлж ирсэн. Та нар ирчүүдэг архинд орлоо гэж яриад байна. 10 жилийн дараа эмэгтэйчүүд ч архинд орно шүү. Би зүүн бэлэгтэн шиг хэлин шүү. Тэрний дагаад хүүхдүүд ч орно шүү гэсэн. Одоо наркологийн эмнэлэгт очиж байгаа хүмүүсийн 30% нь эмэгтэйчүүд. Сэтгцэн эрүүл мэнд. Танад одоо хэдэн хүн эмэгтэйчүүд ирж эхэлсэн шүү дээ. Сайхан сайхан залуу. Гэвч орохгүй яа гэх юм л юм чинь. Одоо цаашаа энэ байдал улам даамж байна. Үнэхээр одоо энийг төрийн бодлого төрөл нь хөвлөл мэтэл хүчтэй нэвтрүүлэг явуулж байгаа. Одоо бүр одоо чихэнд нь одоо банк хонгоо ижээж л одоо энэ ажлыг хийхгүй бол болохгүй. Би тэгээ одоо бол нэг ажил санаа шилж байгаа. Ерөнхийлөг шин тамгын газар ерөнхий сайд хоёрт одоо хэний нэг хийх юм мэдэхгүй. Одоо Монголын энэ чиглэлд ажиллаж байгаа эрдэмтэн судлаачид одоо тийм онл практикийн баг хурал хий гэж. Тэгэхээр энэ хуралдаар бид нар юу ярих гэж байгаа юм гэхээр ерөөсөө хийсэн ажлаа ярихгүй. Одоо энэ байгууллага төдөн жил ажиллаа би тийм 40,000 хүн архинаа энэ ерөөсөө үүсгэлээ. Архинаас гарах гарц байна уу? Монгол үндэсний архитлыг бууруулах гарц байна уу? Гарц байвал бид нар ажиллая. Одоо гарц байх юм бол одоо тэгээ дураараа болох. Үнэхээр тоохгүй бол одоо энэ чинь одоо надтай 54 бус байгуул хамтарч ажилладаг гэсэн. Одоо 3 хүлцсэн шүү дээ. Бусдын сэтгэл гүнч санхүүжилт байх. Энэ чинь хүн сайн сайхны хүний төлөө бол за маш төв одоо төвшөртэй 10 жил дагдсан юм билэ. Төвшөр муутай 5 жил дагдсан юм билэ.
гэвч 5 жил ингээд зүв зүгээр хүний төлөө одоо итэр бол чадахгүй шүү дээ. Дараа нь бол одоо чадахгүй шүү дээ. Чийтур гаргах шүү дээ. Чадахгүй шүү дээ. Зүгээр л хүний төлөө та одоо ингээд явгүй л тий. Тэгэхээр чинь энэ сайхан нийгэм одоо үндэсний аюулгүй байдлыг үзэл баримтлал заасан байгаа шүү дээ. Төр төрийн бус байгууллагын одоо хамтын зөвсөлтөөр одоо энэ аюулгүй байдлыг хангана гэж. Гэсэн чинь тэр өнөө идэвхтэй оролцоонд байхгүй болсон. Дэмжихгүй байсаар байгаа. Одоо энэ идэвхтэй орол шиг дэмжихийн тулд одоо тэр санхүү зүйлтэй гаргаж өгөө. Тэр боошуул шиг. Боошуул ерөөсөн 400 гаруй одоо байгуул одоо байгууллага байгуулалаа. Тэгэл агцсан цогцолтыг 50% бууруулсан шүү дээ. Түрүүний тэр судалгаа чинь 8.3 гэдэг чинь юу юм бэ? Архны хэмжээ юм бэ? А эмчүүдэр бол үйлдвэрлэж байгаа хүний хэмжээ тийм үү? Тоглох ундааны хэмжээ яриад байгаа байхгүй юу? Одоо наа чинь ПЭВ венонод орохгүй шүү дээ. ПЭВ согтоон шүү дээ. Энэ чинь тоглох ундааны төрөлд ор. Тэр нь 23% байхгүй юу? Арихан задал тусна бишээд байгаа юм байна л да. Тэгээ наадахтай шиг ингэж харьцагтаад байгаа. Архны хэмжээ яриад байна. Ногдох архны хэмжээ гэж яриад байна. Согтуурлах ундааны хэмжээ чинь 23% болчоод дэлхийд одоо нэг газар нутгаараа нэгд ордог шүү дээ. Нэг хүнд ногдох согтуурлах ундааны зүйлээр Монгол нэгд ороод байна шүү дээ. Тэгээ энэ их аюултай шүү. Энэ бол үндэсний аюул гэж суудна гэвэл. Архиталтыг одоо бид нэр эсрэг нь тэмцээд байна. Урдсан сэргийлээд барахгүй байгаа гэдэг. Яг архиталтынх нь өөрийнх нь суур шалтгаан юу юу болоод байна гэдэг дээр ямар тайлбар байна? Суур шалтгаантайгаа бид тэмцэж чадчих юм болов уу? Тийм. Энэ бол зүгээр л яг эмч мэрэгжлтнүүдийн ярьж байгаагаар үзэж байгаагаар бол энэ бол стресс. Тийм ээ. Стрессээс зогтох үйлдэл. Тэгээд энэ стресс бол хаас айгүй байна тий. Гэр оронд байна, ажлын байранд байна, нийгэмд байна. Бүх одоо хаас айгүй байгаа учраас энэ стрессээс үүдэлтэй тэр стрессийг даван туулах гэж буруу замаар стрессийг даван туулах юм ерөөл орчод байгаа юм. Тэгэд ер нь архиталтгэл ярихлаар одоо өнөөдөр энэ утаа гээл бид нар ярьж байгаа энэ архиталтын асуудал чинь гэр бүлийн нөгөө ая тухтай амар тайван байдлыг алдагдуулж байгаа учраас тэр гэр бүл дотор байгаа хүүхдэд асуудалтай хүмүүс яаж анхаарал халамжаа тавих юм? Яаж тэр хүүхдэдтэй тийм ээ өвчнөөс сэргийлэх, урдсан сэргийлэх тал дээр ажиллах юм. Тийм учраас бид нар ерөөсөө хүнийг бол бүр нэгжээс нь эхлүүлээд одоо арьс огтруулах ундаа байт юм уу? Ер нь бол энэ эрүүл мэндийн боловсрал гэдэг тал дээр нь хандлагын өөрчлөлт хэрэгтэй. Тэгээ эмч мэрэгжлтнүүд мэдээж өөрчлөгдөх хэрэгтэй. Дээр нь бол энэ удирдлагууд тийм ээ төрцгийнхэн тэгээ бүх одоо энэ бид нартай хамтарч ажиллах энэ бүх байгууллагын удирдлагууд нь бүх ажилтнууд нь хандлагаа өөрчилж энэ өөрчлөгдөх болов уу гэж бодож байгаа. Тэгжээж бид нар өнөөдөр эрүүл иргэнийг бий болгох шттээ. Тэгэхгүй дээ бид нар бол одоо бол өнөөдөр өвчнөд тэмцэлээ нэл л да. Бид өнөөдөр өвчний хойноос гүйцэлдэт байгаа болохоос ш. Энэ өвчин үүсгэхээс урдчлан сэргийлэх тэр арга хэмжээ маань хоцорцсон байхгүй юу? Ярьж эхлэх л байгаа боловч бид нар одоо өнөөдөр ингээл яриа сууж байна. Учир бол одоо яах вэ гэд. Тодорхой тооны жижигхэн тооны мөнгө яриа л энэ. Тийм ээ? Одоо миний мэдхэд бол их том юм шиг мөртлөө яг энэ үйл ажиллагаа зарцуулахад бусад оронтой харьцуулахад энэ асуудлыг даван тулцсан улсуудтай харьцуулахад бол ичмэр л юм ярьж байна шүү дээ. Тэгээ өнөөдөр бол ингээл имлэгт бид нар яаж яах вэ гэхээр аль болох дэвшилтэт даргуудыг хэрэглэх гэж хуучны нэг хортлох тайлал нэг юм өгөөд гаргадаг байсан энэ цаг үе өнгөрцөн нийгэм өөрчлөгдсөн хүний сэтгэхүй сэтгэлгээ оролцсон бие махбод бас өөрлөж шүү дээ. Тэгэх тэгэхээр биднээсээ юу шаардж байна эмч мэрэгжлтнүүдээс гэхэлэр яг тэр хүний өнөөгийн цаг үе тохирсон тэр хүний бие эрхтэнд тохирсон эмчилгээ шаардаад. Тийм ээ тийм энэ тэгэхээр бид нар өнөөдөр тэр уламжлал болсон эмчилгээнүүдийн аргуудыг яг стандартад нийцүүлэн тэр харилцааны үйлс бүлгийн сэтгэл зүйн гэж байдаг. Стрессээс одоо стрессийн шалтгаантай эмгэгүүд энэ бүхэл одоо эмгэгүүд хэргэлдэг. Тэгэд энийг бол одоо эмчилгээнд нэвтрүүлээд олон улсын туршлагыг ихэл судлаад манах эмчилгээ хийж л байна л да. Тэгэд энэ эмчилгээ бол одоо өнөөдөр 3 дахь курсыг аваа явж байна. Яг урд нь бол бид нар бол одоо зөвсөр авах дээр бол нэг Минсота дээр хамт ингээ явж исэн үрд өнгөнд бид нар бас үдсэн одоо үр шим маань энд бас сууж байна. Тэгтэл одоо энэ нөгөө хөгжлөө дагаад бид нар одоо Германых, Пакистаных, Солонгосых, Оросын холбооны улсын яг энэ чиглэлийн эмчилгүүдийн яг эмчилгээний хөтөлбөрийг бид нар судалж байгаад Монгол хүний одоо сэтгэхүй ёс зүйн заншил тохирсон яг тухайн стандартад тохирсон нийцсэн эмчилгээг бол нэвтрүүлээд явж байгаа. Ингээ харахад бол үр дүнтэй гараад харин нөгөө хүнээ яах вэ бид нар? 21 хоногт нөгөө энэ хүнийг эмчилээд эмчилгээний эмнэлэгтэх хөтөлбөрийг хийчлээ. Нөгөө хүн маш сайхан болоод гаргалгаа гарцаа болоод харчлаа. Орчин гэр орлон оноо яаж өөрчлөх юм гэр орных нь нөгөө нийгэм тэрийг яаж хүлээж авах вэ? Энэ асуудал одоо их хэцүүлээ. Сэтгэл зүйч маань бас ямар тайлбар хийх вэ? Яг одоо энэ бодит амьдрал дээр хаа эдгээр хүмүүстэй харьцахад эргэж ирж байгаа шалтгаан нөхцөл дээр нь ажиллаа судалгаа хийхэд ер нь энийг үр дүнтэйгээр энэ эмчилгээг одоо үр дүнтэйгээр одоо үргэлжлүүлэх те энэ үргэлжийн одоо холбоог нь бий болгох тал дээр яаж ажиллаж шаардлагатай гэсэн гарц гаргалгааг тааж харсан байна. А тэгэхээр манай дэмжлэгдэж байгаа хүмүүс бол сая энэ хүмүүс мэнд ирж эхэлж л та ялчгүй хүн чатандаа орчихсон. Үнэхээр одоо өөр албадд очихоос өөр сонголтгүй болчиход тийш нь явуулчихдаг.
А тэгээ зарим нэг одоо давтаж очиж байгаа хүмүүс юм байна. Үнэхээр ар гэртээ ирсэн ч одоо энэ хүн өөрчлөгдөн гэдэг ихтгэл найдвар тэр хүнд бас сайн төрж өгөхгүй. Тэгэл тэндээ эргээд очдог. За тэнд бол албан эмчилгээний газар бол эми эмчилгээ, мөн сэтгэл зүйн эмчилгээ хийж байгаа. За сэтгэл зүйн эмчилгээнд бол одоо чулуун болдор эмчи хийдэг, Минесота загвар эмчилгээ бас явж байна. За зөвхөн зургаа байна мэдчихэе. 9 төвчлэгээ цаахан хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн эмчилгээ бас явж байна. За зан үлийг нь бас нэг өөрчлөх шаардлага байгаа гэдэг тийм яг хөө шинжилгээ ухааны тайлбар байна. Тэгэхээр бас тэр зан үлийг засах чиглэлийн сургалтууд явж байгаа. За эдгээр хүмүүс яг хөө энэ сургалтуудад суугаад яг тэр үед нэг өөрт нь бас үнэхээр би бас ингэж явбал өөрчлөгдөж болох юм байна шүү гэд бодол төрөөд гараад очдог. Гараад очихоор нөгөө байдаг орчин хэвээрээ нөгөө хүлээж авдаг хүмүүс маань хэвээрээ тэгэл ажилгүй нэг нь ажилгүй одоо нөгөө амьдралаа авч явахын тулд нэг юу гэдэг бидний хэлгээ нөгөө гороо түүх гэдэг лаза түүгээд сава түүгээд амьдралаа залгуулдаг хүмүүс маань тэрийгэ түүгэл явахаас өөр ажил байхгүй юм чи яах юм бэ. Тэгэхээр бас энэ зүйлүүдийг засах. За бид нар бас яг хуу албадын эмчилгээ гэдэг бол ганцхан төрийн байгууллага тэнд ажиллаж байгаа биш л дээ. Бид нартай хамтарч ажилладаг төрийн бас байгууллагууд байнгын л очиж байна. Эдгээр хүмүүс маань очиод ийм болцоонууд байна шүү, ингэж очих болцоотой шүү гэдгийг зөвхөн санал болгохоос биш. А шууд албад эмчлээс гарлаа. Манай төв рүү очио одоо үргэлжлүүлээд ингэж суугаад эмчилүүлээ. Одоо ийм сургалтандаа суу гэдэг ийм бас аваа явчих боломж бас хязгаарлагдмал байх юм гэдэг гэж бодож байна. За архны хэрэглээний тухайд асуудал ярихаар за нэг үе бодоход архи үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгжүүдийн тухай хатсангууд цөөрсөн гэж байгаа. А гэхдээ үйлдвэрлэж байгаа архиных нь хэмжээ нэмэгдсэн байгаа ийм нөхцөлд бид бас архитлтын эсрэг тэмцэхний арга хэмжээний хэрэглээг нь хязгаарлах байх уу? Эсвэл хэрэглээг өөстөө нөө зохистой болгох тал дээр нь сурталчлах хэвээр юу ч юм аль нь илүү үрдэмтэй байдаг вэ гэдэг дээр санаа хэлээд нөгөөл гарц гаргалгаанууд дээр нэмэлт тайлбар авах гэдэг юм л да. Үргэлжлэн сэргийлэх одоо боловсрал олгох энийг бүр бэлчир бага наснаас нь эхлэх хэрэгтэй. За эхлэх хэрэгтэй гэж юм. Тэгвэл энийг цэцэрлэгийн наснаас нь ерөнхий боловсролын сургалтын одоо агуулгад нэгчлэл агуулгад нь оруулах талаар чинь тэр юм уу? Жишээ нь санал шаардлагыг тавьж үзсэн үү? Ер нь бол явагдчихлаа гал та. Тэгвэл бол яг тийм кампаньчилсан тийм хөтөлбөр дөрөл байхгүй цэцэрлэгт бол тухайн цэцэрлэгийн одоо эрхлэгчжээд юм уу нэг таньдаг хүнээр дамжуулаад ямар нэгэн асуудалтай айлын хүүхдүүд байх юм бол тэг их маягаар бид нар хийгээд явж байна. Аа сургууль гэд явах юм бол бас ингэ тодорхой бид өрсөн сэргийлэх хөтөлбөрөөрөө хийгээд явж байгаа юм. Одоо хор хөнөөлийн сурталчилж штэ бидний зүгээс. Тэгэд одоо бол ингээд эрүүл мэндийн сургуулиудын эрүүл мэндийн хичээлэг заадаг тусгай багшуднаасээ бэлдээж явж байгаа шүү дээ. Манахаас бол одоо энэ хорц сурчлын талаар нь одоо тэр одоо бэлтгэгдэж байгаа хүмүүс бол ингээд хичээл ороод ингээд явж байгаа. Тэгэхээр энийг бол яг одоо бодиттой хийх хэрэгтэй. Хоёрын хооронд нэг хичээл ороод тиймээ нэг цаг өглөөд гарах ш. Яг тэр хүүхдэд ямар мэдээлэл өгөх юм бэ? Тийм ээ. Цаашлаад хэр хүн чинь бие даагаа сургууль солиод төсөөд насанд хүрээд явахта энэ бол одоо хэрэглэх юм бол надад би энийг хэрэглэснээр юунд хүрэх юм бэ гэдгийг нь л одоо бүр ингээд шат дараатай ойлгуулад ингэсэн бахан бол насанд хүрээд тэр хүн сонголтоо зөвлөх юм. Тийм учраас одоо манах жоохон хоцрогжил яваад байдгийн. Одоо хойноос нь бид нар яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр харьцангуй сүүлийн үед бас сэтгэл зүйн талын энэ юмнууд ярддаг хилдэг болж байгаа нь бас дэвшилттэй л дээ. Хоцорж яваад байгаагийн шалтгааныг яг нэг л юм дээр жаа. Зөвхөн эми эмчилгээгээр дагнаж ялла л та. Тэгээд энэ явсад яг юм өсөж хөгжиж байна. Бас зүгээр яг бэтэр бол ингээл тал тал чадах шинийгээр л энэ дэлхийн улс орнуудад би гэтэл одоо Америкийн банкны моделийг Монголд оруулж ирэл энэ ямар загвар юм те. Бид нар чинь дандаа л гадаад юм дуртай байна л та. Одоо Минесота загварын эмчилгээ юм уу эсвэл когнитив зан үйлч юм уу. Гэтэл Монгол маягийн загвар боловсруулах юм болсон юм. Одоо энэ чинь Монгол хүнийг Монгол зан үйл, Монгол ир зэрэг уламжлалт зан шинжил бид нар чинь бас өөр сэтгэл зүйтэй ард түмэн байна шүү дээ. Ботхон голын энгийг одоо үйлүүлж байгаад нулимсээ насгаруулж байгаад хөгжмөж байгаа ботхыг авахулждаг тийм эмээтэй ээжтэй тэр орчинд өссөн хүнд өнөөдөр бид одоо Монгол модель хэрэглээгээд 9 дэвшил гэдэг хөтөлбөр байна одоо эдгээр хэрэгжиж байгаа. Мэргэжлийн бие өөрөө бэлтгэсэн. Гэтэл бид нар чинь дандаа ингэж байх цаг үгүй. Сүүлд нь би насан туршийн боловсрал гэж одоо ном хийчихэд байна. Тэгээ архны асуудалтай хүнийг одоо өөрийнхөө хүсэлтээр хүрээд ирэх юм бол гэр бүлэр одоо үр хүүхэдтэй ягаад гэвэл өнөө эргээд очихт нь энэ хүмүүс үнэхээр сайхан болгодог. Би бол үнэхээр батлагаатай хэлж чадна. Үнэхээр сайхан болгодог юм шиг. Хүрээд очихгууд нь за яг бидрээл буруу байдаг байх. Нөгөө эмгэг сан үйлтэй болсон эхнэрүүд нь үлээж авчихсан байхгүй. Тэгээд эрг сэтгэлгээтэй болсон хүн сөрөг сэтгэлгээтэй эхнэртэйгээ тулж байгаа. Нөгөө эхнэр нь ойлгохгүй.
ингээл одоо хоорондын зөрчил гарч байгаа. Гэтлийн усуд гэр бүлэр навчихаар ирэхгүй. На ганц нэг удаа сургалт хийдэг юм гэсэн гэр бүлийн. Энэ бол юу ч болохгүй. Яг арих бодлон хүнтэй адилхан. Айгуул зарим нь хамтар суудагч байгаа. Тийм учраас өнөөдөр одоо гэр бүлэр нэмчлэх одоо тийм мундаг боломжийг л олох юм бол тэр одоо хүнд хүмүүс маань өөрчлөгдөн. Аа тэгээд дээр нь нэмээд бол тэр уучлан зэргийлэх ажил. Энийг бол ихтэй сургуулиуд дээр мөрийн хөтөлбөрт одоо тэр насан туршийн боловсрол гэдэг одоо онлайн гэсэн ном нь хийсэн байж тээ. Би аюулгүй байдлын судлалын одоо докторантур төгслөө аргаан бараад өөрийгөө төгсүүлээ яваад байна шүү дээ. Тэгэд ингээд байсан чинь л энийг нь хүлээж авч сонсдог одоо тийм төр байхгүй болчоод ингээд төрчин нэг гэсэн доо одоо энэ бэдр хөгжөөд төрмөний энэ тхэглэр хөгжиж өгөхгүй шүү дээ нэг юм үйлгээд. Ингээд хөгжихгүй байхчаас энэ талаар чинь мэдрэмжгүй өөрөөсөө ойлгохгүй ер нь байдаг зүйл. Ер нь удаад яах втэ одоо ер нь архиар ажилла явуулдаг архиар өдөрдөг дарга нар их олон байна шүү дээ. Тэгэл ажлын байр дээр их стресс гэдэг нэг тодорхойлт гардаг. Тэгэл ажлын байр дээр их стрессийг бууруулах арга зам нь байхгүй. Одоо тэр гашуун тохиолдолд 1000 одоо тэр 10000 хүн дотор шин одоо тэр бүтэн одоо 10 20 хоног одоо машины ард ойчилцоо хүн чинь стресстэж байна шүү дээ. Тэгэл архиа уугаал аваар усад орж байна шүү дээ. Замын хажуу онголж байна шүү дээ. Нөгөө гинтрийн шалтгаан нас барж байна. Бүх шалтгаан чинь тэр стресс байхгүй. Тэгэр тэр стрессийг бууруулахын тулд түрүү эмчилнэ шүү дээ. Тэр шийдвэр гаргах шат өөртөө хандлагаа өөрчлөө. Архи яриад очихоор манай дараа гэсэн байхгүй гэж хаалгаа шүү дээ. Тэр өөр архины хамааралтай өөр архид дуртай хүмүүс архины тухай яриулах ямар сонирхолтой байна шүү дээ. Тэмээс тэдний хандлагыг өөрчлөхийн тулд сая өнөө ерөнхий сайд 258 дугаар тогтоол биз дээ. Тэр үл өстө байгаа болсон тогтоол шүү дээ. Тэр цэргийн хүн учраас үнэхээр байгаа болж юм л да. Юу гэсэн тогтоол байгаа вэ? Гүн чинь төрийн албан хаагчид одоо өрөндөө аж сургалтын хүмүүс одоо хэрэгдэхгүй ажлын байр дээр тийм. Төсөө хэрэгжилж байгаа одоо гинтэр хийсэн шүү дээ. Биений хөнөөгдсөн шүү дээ. Тэрний дараа гарч байгаа. Тэгэхээр одоо энэнийг араас нь хэрэгжүүлдэг механизм нь одоо байх. Тэр тогтоол бол ингээд сайхан юм гардаг араас нь хэрэгжүүлдэг механизм байх. Тэрнийг төрийн бус байгууллагаар хянуулж, шалгуулж тий тэнд үши тэр одоо соёон гүйвэлх ажлыг явуулах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр соёон гүйвэлх зардал гэдэг чинь тоомгүй их байх хэрэгтэй. Тэгжээс хүний оюун ухаанаар дамжин штэ. Хүний оюун ухааны хүний тархинд тархины бүтэц өөрчлөгдөхгүй бол хичнээн мянган одоо эмтэр хийгээд болохгүй манай эмчтэн нотолц. Тийм учраас өнөөдөр сэтгэл зүйн сургалт нь үрдэнтэй болчиход байгаа. Тэгэхээр эн чинь цөөхөн үрийн төрж байгаа шүү дээ. Нэг хэдхэн хүний тухай ярьж байгаа шүү дээ. 700 хүний тухай, нэг 500 хүний тухай ярьж байгаа шүү дээ. Цаана нугаа тэр олон араас нь ирэх гэж байгаа хүнийг ачаалал нь дийлдэхгүй. Одоо дийлэхгүй гэсэн чинь ахад одоо эмгтээчүүд бид нар шиг ирчүүлчих болоод ирвэл одоо яах юм бэ? Энэ асуудал ингээд хүндэрч байгаа байхгүй. Тэгэхээр төрийн бодлого гэдэг юм чинь өнөөдөр одоо ичиж зовхгүй өөрсдөө энэ чиглэл рүү харах хэрэгтэй юм шин. Ард түмний минь юу ядуурлаад байгаа, юу гэмтрэг татаад байгаа, юу өвчлүүлээд байгаа. Энэ бүх одоо гэмтрэг аваар осол ажилгүйдэл ядуурл бүхний шин ард талд нэг нуус ноён байна шүү дээ. Архитектын согтуурал гэдэг нуус ноён. Тэгээд тэр рүү орсон хэдэн хүний төл одоо ингээд санаа зовоод байдаг, төрөн санаа зовдөг. Харахад нэг сайхан юм яриад байдаг. Үндэртэй үндсэндээ бол одоо үнэхээр Монголын нэг маш хүнд байдлаа шүү ардын согтуурал дээр. Энэ дээр одоо нэг үнэхээр одоо анхаарал тавихгүй бол нийгмийн аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдал одоо алдагдах төвшөндөө баг орчихсон дөө. За иргэд маань агаарын бохирдлын чиглэлээр юм уу хин нэгний одоо нам улс төртэй холбоотой асуудал дээр жагсаал цуглаан хийгээд бид нэр их ашиг хамгаалах чиглэлээр дуграад байна. За яг архитект гэдэг энэ нийгэмд хавтгаас энэ үзэгдлийн эсрэг бид нэр одоо жагсах ёстой юу, цуглах ёстой юу? Эсвэл яг дуу хоолой энэ тодорхой дэмжлэх хэрэгтэй байна. Ийм одоо бодлох хэрэгтэй байна гэдэг энэ дуу хоолойг ер нь яаж хөргөх ёстой вэ гэдэг дэр танараас санал хэлэж. Жишээ нь яг энэ чиглэл дээр ажиллаж байгаа байгууллагууд маань нэгдсэн одоо нэг одоо холбоо гэх нь хашаа нэ, нэгдсэн одоо нэг дуу хоолой болгоод шаардлага тавьдаг. Тэр шаардлагаа хүчтэйгээр илэрхийлж тавьдаг одоо ийм жишээ нар хэмжээ явж болох уу? Тэгэхээр энэ шинэ бид нар 54 бос агуулгатай хүчтэй байх үед засгийн газар ордонд бүх яамдын сайдыг дуудаж ирээд би бол хурд хийжсэн юм шүү дээ. За. Дараа нь бол тэр хүчийг байхгүй болгосон. Одоо нэг сайдын үед одоо тэгээд тэр төрийн бос байгууллагад дэмжигэн болсон. Эрүүл мэндийн яам одоо дэмжигэн болж эхэлж байна шүү дээ. Тусгай бодлогоор, тусгай одоо хачин хачин шалгалтууд хийлгээд айлгаа сандаргаад тийм ээ. Төрийн бос байгууллагыг хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Сан хүн муу байх юм бол та нар сан хүн өдөрдөж чадахгүй байна тийм. 5 сая төгрөгийн төлөө АТ гэдэг дуудгуул гарч нөгөө залуучууд айчж байна шүү дээ. Юу аймаар энтэй одоо тийм. Хэдэн тэрбум маран дуудаж чадахгүй мөртлөө нэг хэдхэн төсөл хэрэгжүүлэхэд нь дуудаад тэгүн гутал заахам шорон дурж өгөх юм бэ энэ ч болоод гэх. Ингээл айгаал бүгд зүгтэй явчих байгаа байхгүй юу? Тэгэхэд бид нар иргэний нийгэм хүчтэй байхад байна шүү дээ. Одоо Монгол улсын ерөнхийлөгч одоогийн ерөнхийлөгч Баттулгын ерөнхийлөгч одоо илтгэл тавих гээд ирээд очилоос сохч ийсэн шүү. Урд хүн чинь болоогүй нэг миний хажууд одоо зураг нь байж байгаа. Төрийн бус иргэний нийгэм тийм хүчтэй байсан үе би хөөе. Иргэний нийгмийг хүчгүй болгосон үе би. Одоо хүчгүй болгодог дээр энэ бол асар том бодлого. Энэ бол одоо
архитектийн одоо согтууртай тэмцэх тэр системийн эсрэг хийсэн баг бодлогоч биш магадгүй бид бол хард зэрдчихэл байгаа. Одоо Эрдэнэ Чимэг гишүүн гэдэг нь үнэхээр чинь тамгины яналтай бол архины яналтай үлийг барай явуулж ирсэн үнийг улс төрийн сонгуулийн үед яаж одоо эргэж одоо хачин болгож чадчихжээ тий. Тэр хүний хувийн амьдрал бидэнд ямар хамаатай тэмцэл нэрэгтэй болохоос ингээл асуудал бол асуудал байна. Хамгийн оновчтой гаргалгааг юу гэж болохоор байна гэж өөр өөрсдөө ха салбар салбар дээр ярих юм бол ер нь ялцлагдсан зөвлөлтөд ажлын их толтой. Үнэхээр хувь өссөн үед бол болохгүй байна уу? За энэ босгын төвшөндөө болохгүй байна уу? Нэг бол ажилгүй ядуурлал нөлөөлөлт энэ төрийн албаачдын ёсцон хэмжээтэй холбоотой байна уу гэдэг дээр насан анхаарч ажлууд хийх хэрэгтэй. Хоёр дахь нь биднийс буруу үйлдэл зүг болгож тайлбарлах болох хэрэгтэй. Ялангуяа монголчууд бол баас ахын төсөв дээр энийг дүүйлгэл татгад нэрхэ уучдаг. За тэр хошин шогийн нөхдүүд дээр арх хууж байгаа хошин шогийн юм хийдэг. Энэ өөрөө нийгэмд маш том буруу юу нэг үлгэр дүүрэн болдог байхгүй юу? Тэр хүн болтон залуучууд байгаа. Бөмбөгсгэ. Тэр уулц холбоотой тэрийг баг ярьдаг болчихсон нэг хэсэг залуучууд. Энэ өөрөө энэ мэдээллийг сургуулийг одоо сошиалар авдаг болчихсон нийгэмчүүрөө. Монгол улс одоо 3.2 сая хүнтэй хэд 2.1 бараг 6 сая хүн нь одоо сошиалыг хэрэглэж болсон байгаа байхгүй юу? Тэгэхээр бид энэ мэдээлэл урсгалыг энэ зөв өнцгөөс нөхөхөл нэг хүний одоо санаатай болон санамсаргүй үйлдэлийн хор урших нь одоо нийгэмд яаж бууж магадгүй болчиход байгаа. Хоёрдогт юм бол энэ үнэхээр энэ төрийн байгууллага төрийн улс байгууллагын намтай ажиллагааг улам сайжруулах бид олон жил яаж байгаа. Яг яаж хийх вэ гэдэг нь тодорхой болох хэрэгтэй. Соёл урлагийн байгууллагуудын нэр өстө ёсцон хэмжээ асуудал хүртэл байна шүү дээ. Сэдв жишээ нь саяны нь ярьдаг бол яхаар болох вэ? Сөрөг нөлөөтэй юу гэдэг нөлөөлөлтүүд болж байна. Энэ чинь байна шүү дээ. Энэ чинь буруу биш. Энэ чинь байна шүү дээ. Сурчлагын хэлбэр маш урлагтай болж байгаа шүү дээ. Урлагаар дамжиж байна. Одоо дэлхийн дайдыг одоо эзлэх энэ ПЭГ-угаар энэ эдрийг хэмжээний сөрөг сурчлагын чадвар бидэнд байна уу? Байна. Тэрний чинь их мөнгө нь бидэнд алга. За таны хараа яг жилд хичнээн төгрөг байвал энэ ажилтад хангалттай гэж үзсэн. Үндэсний хэмжээнд 300 сая энтер бол багт гэж үзсэн. Үндэсний хэмжээ шүү дээ. Төрөөс одоо ийм хэмжээний зардал гаргавал нэг найштай эргэлт эглэ гарч магадгүй. Магадгүй. 300 сая. Ийм жоохон мөнгө тий. За бид 70 тэрбум доллартай яриаггүй шүү тэр улс үндэсний. Энэ чинь урчлын сэргийлэх ажил нэг. Энэ чинь гэмтрэгээс урчлын сэргийлэх ажил. Энэ соён гэргийлэх ажил. Эмчилгээний зардал. Тэр албатын эмчилгээг илүү төгс болгох энэ хүмүүсийн одоо төрөөс салингийн 300 тэрбум биш үү? Та 300 сая гэж яриад. 300 тэрбум. Тэрбум багхгүй харин тий. Одоо чи 2 тэрбум гар ийгээд байгаа шүү. Шүлэг юм байдаг хэмжээндээ л яриа сурцсан тий. Энэ тоогоос яриа сурцсан. Тий. Тэгэхээр чи 300 тэрбум одоо орчим юм байж ээж нэг анхны найштай эргэлт гарна. Үндэсний хөрөнгөтнүүд өнөөдөр мөнгө босгоод одоо энэний эсрэг сан босгоод одоо нийгмийн эргүүлж өөрчлөх хэрэгтэй байхгүй юу? Энэ үндэсний хөрөнгөтнүүд л хүмүүс шүү дээ. Монголын ард түмэн шүү дээ. Энэ шинэ ард түмнийг бид нар алдчих юм бол оюун ухааны нь алдчих юм бол тийм аюулгүй байдлыг алдчих юм бол нөхөж чадахгүй тийм амьсгалтай байдал төрүн шүү дээ. Энэ шинэ хүний оюун ухаан гэдэг чинь нөхөгддөг зүйл нь одоо таны харж байгаа юм. Хичнээн сайхан хүн хичнээн амжилттай болчиход байгааг одоо яг гартаа сууж идэг хоёр хүн нэвэн. Яг одоо үрчлэн сэргэлдэг хүн нь одоо энэ хажууд сууж шин. Ямар байж байгаа ганцхан одоо шил архины ард ямар гэр бүл болоод сууж байгааг одоо гэрчлэх болох тийм. Кейс одоо зөндөө байгаа шүү дээ. Зөндөө байгаа шүү дээ. Маань амжилттай одоо юм бид нар ярьж чадаа шүү. Тэгээ одоо тим юм ярих юм болоод одоо гарсаар ярил гээд байгаа. Тим учраас одоо засгийн газрын хэмжээнд ерөнхийлөгчийн хэмжээнд одоо энэ асуудлыг бол зүгээр л яг жинхэнэ бодит хүмүүстэй л ажиллах хэрэгтэй. Тэрнээс нэг сайн дурынхан нам дагсан нөхдүүд бол гоё гоё юм яриад явж л байдгийн гэдэг. Би тэнийг зөндөөл мэдээчээ. За 300 орчим тэрбум төгрөгөөр хайж шаардлагатай байна гэж байна. Энэ мөнгийг за мөнгө хэрэгтэй байна гэдэг тодорхойлох их амархан шүү дээ. Яаж энийг зарцуулах үр дүнтэй болох уу гэдэг дээр тодорхой шийдвэр байгаа юу? Төлөв төрийн бос байгуулалтын хамтын зөвлөл гаргав. Тэр одоо хамтын зөвлөл гаргав. Тэгээд энэ архитектийн эсрэг тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа. Ухаантай бид нар бол төсөлтэй төсөлгүй шийдгэл байхгүй. Танаа дээр бид нар яваад очиод нэг сая тавьж лээсэн дээ. Яагаад гэвэл энийг төлөө зүрх сэтгэлээ өгсөн байгууллагуудыг одоо аяндаа мэдчихэж байгаа. Тэр хүмүүс тэр санхүүжилтийн хамтлал нөг. Тэгэнт төр нь харж байгаа. За энэ манайтай ажиллана, энэ манайтай ажиллаж чадна гэдэг. Аа тэгээд төр бас төрч нь өөр ажиллах хэрэгтэй шүү дээ. Энэ улсууд чинь үнэхээр яах юм бэ? Мөнгө байх юм бол цагтаагийн юм хийх нэг би мэднэ. Хинтэй амт батар ялаа арихгүй энэ тийш үлдээдэг хөтөлбөр хэрэгжүүлээд энэ хүн өөрөө сууж байна. Одоо олон хүний архины асуудлыг шийдвэрлсэн чинь яг тэр жил гемтэрэг агитлаа шалтгаасан гемтэрэг 50% буурсан шүү дээ. Үрдүн тэгжэл гарсан шүү дээ. Тэгэхэр чинь ийм бас та баримт байна уу? Баян зөндөө юм. Яг үрдүн яг гэдэг бол эдний хинтэй аймаг бол арихгүй энэ тийш үлдээдэг гайхалтай хөтөлбөр хэрэгжүүлсэн. Манай тийм нийлс. Тэгэл цаашаа энэ үргэлжлэл маань ингээд зогсчихог байхгүй. Ягаад гэвэл тухайн үеийн засаг одоо хийсэн болохоос төрөөс бодлого баг.
А хэрвээ төрөөс аймаг бүхэнд нь тийм том сонголт тавиад тэгэл маш олон нийгэмл өгөн шүү дээ. Нийгэмлэг гэдэг байж л байна. Манай эрүүл идэвхтэй амьдралын клубэлэг гэдэг байж л байна, тэ. Одоо нөгөө идэхгүй болсон төрийн бос бос бусад байгууллагууд бас идэвхжих боломжтой байна. Одоо нийгэмд бол хүчтэй болно тэд нар. Тэр байгууллагуудыг үнэхээр юм хийгээд үнэхээр бодит одоо зөвнөө би байгууллагууд мэднэ. Одоо би ингээл одоо отоочлолт ажиллаж байгаа байгууллага ажиллаа. Тэгээ тэр хүмүүст л өнөөдөр сонголтын нэг юм бол энэ улсууд ийм бас чөлөөлөн шүү дээ. Өнөө сайхан үнийг нь улам болсног болгоод эргүүлээд одоо өөрсдөнд нь одоо мэрэгчтэн болгоод ажиллаулчихсан шүү дээ бид нар. Энэ мэтчил ингээд бидний хоорондын энэ холбоос юун дээр нь гасаад байх гэхээр за нэг багач гэсэн нэг санхүүжилттэй нэг юм явагдаад байдаг. Дээр нь нэмээд нөгөө очдох газрыг нь тэр идэвхтэй улсыг нь одоо идэхгүй болгоод сулруулад хүчин сулруулад задлаа хийчихсэн. Тэгэхээр одоо бид нар бол идэвхсэхэд бэлэн байна. Ганцхан санхүүжилч юм байхгүй. Яг ийм шаардлагыг одоо шийдвэр гарах төвшөнд хүргэсэн үү? Энэ дуу хоолой хүргэсэн. Одоо би нэг хөтөлбөр ишээд. Хүргэхийн тулд яах вэ? Одоо нэг хөтөлбөр ишээж байна. Одоо эрчүүдийн байгууллага учраас тий. Эрчүүдийн одоо юуны уламжлалт бас аюул заналаас хамгаалах үндэсний хөтөлбөр гэдэг. Энэ архивчид гадна олон аюул заналд ир хүн дээр ногчоод одоо Монгол эрчүүд чинь түмэн жороороо яригдаад байна шүү дээ. Зөвшөөрлийн хуулиар танд 250 барьж хоригчоод би 6 сар ажиллалаа. Тэгээд зөвшөөрлийн хууль гэдэг нь яадын гэхдээ зэрэг эхнэрийн нь одоо дуудлага өгөхдөө зэрэг сар хөрчдөг. Эргэж ирээд гэр бүл салалт явагдаж байна. Нүд ойлголцол явагдаж байна. Тэнд ганцхан сэтгэл зүй шүү дээ. Бүхэл бүтэн одоо баг байх хэрэгтэй байхгүй юу? Эмчнэр оролцсон. Тэр улсуудын чинь өөр болгож гаргах хэрэгтэй болохоос нэг сар хоригдоод энэ өвчлөгдөв өвчин биш байхгүй дээ. Тэгвэл бүр улам стресстэй дуурлаад гэртээ очиод одоо улам хүнд байдалд орулж байна шүү дээ. За энэ мэтчилэнгээр бол өнөөсөө эн чинь нэг хитэм энэ хүмүүсээс асуудаг гоо дураараа болсод нэг янз янзын юм хийгээд байгаа юм шалтгаан. Тэгэхээр энэний шинэл бодлогыг нэгтгэхийн тулд одоо тийм том эрдэнэ шинжилгээ онлайн практикийн хурал хийж шийдвэр гаргая. Гарц байх юм бол тэр гарцаа гарья. Бүх эвлэн мэдээлэл дуудая. Өрдөн миний тэр арга хэмжээнд бол Монголын бүх эвлэн мэдээлэл очиж ирсэн. Маш одоо орон дээр сайхан юм болж ирсэн тий. А яг тэр юм шиг бүх салбар одоо яам бүгд одоо байгууллага салбар дундын чинь зогсоолт дээр алга байна шүү. Эрүүл мэндийн яам дуудвал хөдөлсөн яам нэч, гоёл яам дуудвал эрүүл мэндийн яам ирэхгүй. Эсвэл яам дуудахад бусад агентлагууд ирэхгүй шүү дээ. Энэ чинь би адилхан яам гэж суугаад байна шүү дээ. Эсвэл оронд нэг жоохон хүүхэд явуулчих. Ингээл энэ бүхэн чинь ерөөсөнд зогсолдохгүй байгаа. Тэр юм чи ярьсан. Салбар дундын зогсоолт чинь өөрөө байхгүй болж байгаа. Тэр энэ зогсоолтыг яаж сайжруулах боломжтой гэж харж байна? Одоо яг л төр шийднэ. Одоо ингээд орхон дотор шийднэ. Дээр болоод байна. Бүгд юм дээр. Одоо ерөнхий сайд л энэ рүү одоо ерөөсөөл за одоо бидний бүх юм нь билэн байна. Тэ. Төсөв нэвэл төсөл нь билэн байна. Хүн нь билэн байна. Мэрэгчлүүд нь билэн байна. Мэрэгшид чадвар шидсэн байна. За юу. Төрийн босоогоо 20 жил ажиллаа. Болоо үстэ. Одоо ошоо ялах гэдэг. Тэгэхээр одоо бид нар бол үнэхээр бүх юм нь байх юм бол одоо энэ асуудлыг шийдвэрлэх боломж нь байна. Бид нар тэтэй түрүү бие биенээ танд ийм төсөл нь байх юм бол бие биенээ дуудаад ажиллая гэж. Гэхдээ тэгээ одоо байхгүй бол одоо сайн дур уран сайхан ч биш тийм. Гэвч нэг жил явхад та энэ шин. Хэцүү шүү дээ. Тэ. Одоо амдэрлэн бодсон шүү дээ. Тэ. Бүгдөө тооцохын тулд одоо яг тэр зохицуулгын механизмын аюул сан хийж өгвөл бид нар одоо имчилэгдэд гарсан хүнээ тий хороо өрөх дүүрэг дээр бас хүлээж авдаг. Хэдийгээр энэ бол бас хуучны харилцаг асуудлыг ярих хэвэл тоо. Тэгээ тэр хүн очих хэвэл. Тэгээ цаашдаа имчилгээний дараах хөтөлбөрүүд дээр нийгэмшиг хөтөлбөрүүд дээр тий хамрагдаа сэтгэл зүйн боловсруулалт өвшөө илүү дээшлүүлэх нөгөө гэр бүлийн хамар тайван байдлыг хангах энэ бүх зүйлд ингээд явхад л хамгийн чухал байгаа юм. Тэгэхгүй бид нар ингээд дүүрэг дэлгэцгэлэр дүүрэг дээр очихгүй хүчтэй алгуулчихдаг байхгүй. Тэгэхээр энэ хяналтын тогтолцоо байдлаар манаас асуудал үүсгэж байгаа. Тэгэхээр бид нар өөрөө яаж хамтарч ажиллах юм бэ гэдгийг манахаас гарсан хүний хүн тэр нөгөө байгууллага яаж авах юм? Тэрийг нэг оцсон үүний яаж хянах юм гэдэг нь нэг чухал аа даа. Тэгээ бид нар өндөр имчил яг имлэгт цэцнарт хүн имчлээ сууж байгаа болсод гарч яваад тийм тэр хүний хөтлөөд очиад өгч чадахгүй шээ. Тэгээ тийм юм хийх гээд байгаа бол бид нар яаж хийх юм бэ гэдгийг энэ одоо бодлого ярьж байгаа болсод манд тийм тодорхой хийгээд өгч юм бол. Жишээ нь яг танаа дээр яг юм хамтын ажиллахад дутагдчих байгаа юм ажиглагдтгүй. Яг л тасардаг юм бол энэ зүйл л тийм. Одоо манад яг хуу цаглагийн байгууллага маань хүмүүсийг хар гэрийнхэн ч гэдэг юм уу тэр хүмүүс аливаа шийдвэр одоо хүсэлт гарах хэрэгтэй этгээд үүдээ хүсэлтээр шүүх шийдвэр гаргуулаа хүлээлгээд өгч. Аа үүнээс хойш манайх эмчилгээ хийгээд за 3 сар нь боллоо 6 сар нь боллоо тэр хүн чөлөөлөгдөх боллоо. Яг тэр гаргаад бид нэр буцаагаад ар герт нэгийг нь болоо ар герт нь уцстаад за танаа өнөөдөр гарлаа шүү аваарай. Аа зарим нэг нь ирээд авчин зарим нэг нь нийтийн тэмрээр нь хөрвүүлчин. А тэгтэл яг нөгөө очих хаяггүй ч гэдэг юм уу тодорхой яг юу гэдэг энд харьяалттай гэсэн хаяггүй нөхдүүд маань хаана очих нь мэдэхгүй тодорхой болж байна. Тийм хүмүүсээ бид нэр дэгүүл юу гэдэг гарангуут нь авах байгууллагатай байвал зөвхөн тэр байгууллагат нь бүнд нь авчиж өгчихвөл
а энэ хүмүүс мэн гараад ирж байгаа юм байна шүү. Бид нар бас ийм арга хэмжээнд оруулна. За энэ хүмүүс тэтэй хугацаагаар ийм сургалтанд суу. Дараа нь бид нар ийм ажил эрхлэе ч гэдэг юм уу, ийм өртөг зардал гаргаад ийм гэр оронтой болчихно. Дараа нь тогтсон амьдралаа ингээд аваад явчихна ч гэдэг юм. Ийм зөвхөн бол байх. Тэгэхээр л яг тэр албан эмчилгээнд очлоо, гарлаа, тэгээд буцаад хаягдсан. Ингээл тасраад байна тий. Уг нь урдшин сэргийлэх ажлыг дорвитой маш үр дүндээ зөв хийж чадах юм бол гемт хэргийн гаралт одоо 50% түүнээс ч дээш хувар буулах боломжтой гэдэг бид нэр харсан жишээ байгаа юм байна тий. Ер нь түрүүн салбар дундын зохицуулт ярьлаа л да тий. Хувьд дотоод хэргийн яамны харьяа Монгол Улсын гемт хэргийн урдшин сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөж гэж байна. За цагдаагийн бол 2018 онд энэ байлгад зөвлөлтөө хамтал багц ажилласан. Гэвч гэмтэргийн шалтгаан өлсч хэд вүлээ те гисний шалтгаан өлсөр байгаад энэ болгон дээр л тодорхой шатараас арга хэмжээг авч байгаа. Энийний нэг томоохон бүлэг нь болохоор энэ яг софтуур дундааны зүйл хэрэгэлсэн үедээ гэмтэрг үлж байгаа асуудал гарч ирээд байна л да. За баярлалаа. За бидний ингээд ямар ч хэлсэн байдал ямар байна? Цаашид юу хийх хэрэгтэй байна гэдэг бас нэг гарц гаргалгаа гарсан байх гэж бодож байна. Ямар ч та чинь бол төр зөхийн зайшгүй дэмжлэх хэрэгтэй. Тэр тусмаа маш том хэмжээний хөрөнгө оруулалт санхүүжилт зайшгүй шаардлагатай байж гээд энэ ажил үр дүнд хүрнэ гэдгийг бас энэ нэг эцсийн гаргалгаа маань нэг бас нэг юм болоод байна тийм. Арай мөнгөтэй байгуулга юм байна. Ерөнхий төгсөл хэзээ юм бэлээ. Одоо уриалга гарахаас л одоо цаашаа боломжгүй юм бэлээ. Тэгээд сүүтэй Монгол гэдэг одоо бид нар чи явлаа шүү дээ. Тэгэл одоо 5 жил одоо ингээл Монголоор бүтэн тойрч явлаа. Яг уу нийгэмд очтгол юм бэлээ. А одоо засгийн газраас өрөдөл шууд анхаарлын төвд номер 1 тавих зүйл бол одоо энэ. Утаа гамшиг гэж ярьж байгаатай адилхан архитект бас гамшиг хэмжээнд хүрсэн гэдэг нь бол нэг өвөл яваад уушиг тийм архитект чинь өвөл цонгүй явна тийм цаг хугацаагүй байна тийм ерөөсөө удирдах хамаарахгүйгээр явж байгаа энэ асуудал зайлшгүй анхаарал хандуулах шаардлагатай болж байгаа гэдгийг харин анхаарал хандуулад одоо зөв хөрөнгөө зарцуулж чадах юм бол одоо буурах боломжтой биднэрт маш олон одоо гарц гаргалгаанууд байна гэдгийг бас эндээс олж харсан байх гэж бодож байна. Ингээд өнөөдрийнхөө зочдыг дахин танилцуулъя. За сэтгэл зүйч цагдаагийн ахмад Татан Зориг, Монгол наркологийн эмнэлгийн эмчилгээ хэрэгсэлсэн орлогч дарга Чулуун Болдор, Монголын эрэгтэйчүүдийн хөгжлийн нийгэмлэг ерөнхийлөгч Цогц Сугар, аюулгүй байдал судлаач, за мөн цагдаагийн ерөнхий газрын урдшин сэргийлэгч хилцсэн чиглэлийн ахлах мэрэгжилтэн цагдаагийн нийт ургамда цэнгэл баярнаар байлаа. Бидний хүлээлгийг хүлээвсэн та бүхэндээ баярлалаа. Анхаарлаа хандуулж, эгэлтлээ зөв хилцүүлгийн цагт хамт хэсэг үзэгчдээ баярлалаа. Баярлалаа.